За сайн байцгаана залуусаа юу байцгаана. Ингээд бид бүхний дараагийн бичлэг эхлэхэд бэлэн болсон байна. За тэгэхээр бүгдээ хайрцгаая. Манай хайрцгийн драматик сэнийг хамгаан анзаарсан бол бүх хайрцаг бол байна. Эхлэлтэй орж ирдэг байна. За энэ хайрцгийг харах юм бол The Marvel Studios The First 10 Years Collector Corps. За Marvel Studio-ийн хамгийн ихний за first гэдэг нь яг зүгээр ихний 10 жилийн anniversary гэсэн үг лээ. Celebration. За тэгээ Marvel Studios-тэй амжилттай өдийг хүртэл яваад сая өнгөрсөн 2018 онд 10 жилийнхаа хувьд тэмдэглэсэн өдөр баяр хүргэцгээе. За тэгээд олон юм яриад байгаа бүгдээрээ шууд хайрцгаа нээцгээе. Marvel Studio тэгээд хайрцаг маань юу нэрхүү хайрцаг байна. Дэлхийс дээр Marvel Studios The First 10 Years гэсэн юм логотой. За тийм уламжлалт ёсоор сараад талаад хамгийн дээр маань за энэ ч вау. За энэ бол Pin Size Heroes гэдэг жижиг нууцтай төвний ширхтээ юм тоглоом байгаа юм байна. Энэ бүгдээ задлж харцгаая. Яа энэ төр маань за нэг юм дөрөв байна. Тэгэхээр энийг таарл өөрөө ч харахгүй болж байгаа. Цаасын харъя. Энэ дээр маань юу вэ? Гэхээр за энэ төр байх боломжтой баатар гэх юм бол Captain America, Hulk, тэгээд Thor, War Machine, Loki, Doctor Strange, Black Widow, Ant-Man. За энэ Black Panther-ийн дүүгч ингэж үлээ. За тэгээ Hela, Red Skull, тэгээд Thanos гэсэн юм 12 дүрийн нэг нь ажилласан байна. За тэгээ кинонд нь болохоор Iron Man, Captain America, гэсэн кинотай. Байна за эндээс хэн байна вэ гэхээр бүгдээрээ харцгаая. Бид нарт энэ одоо хин юм болоо. Энэ хин юм бол. Энийг хин гэдэг би нэрээ үнэхээр мэдэхгүй байна. Нэрээ мэдж байгаа хүн байх юм бол доор комент зөвлөлтэйгээ надад хэлээрэй. Энэ зурган дээр байгаа хүмүүсээс хин нэг нь биш л гэж харагдаж байна. Би бол энэ бол айгүй харсан царай байна. Гэхдээ яг ямар аль кинон дээр гардаг ямар учиртай дүрүүд байна мэдэхгүй байна. Энийг мэдж байгаа хүмүүс бол надад мэдүүлээрэй гэж хүсье. Ай хаа. Дараах маань харцдаг. Wow. The pop is энэ нар page гэдэг энэ чихрийг мэдэх бах те. Ингээд за энэ таар задлж ерөнхийдөө яаж ажилладгийг харуулъя. Нэг өгсөрчл болох уу те. За нэг юм. Одоо энэ бол яг Thor Ragnarok дээр гардаг хаалт байна л да. Энэ бол ерөнхийдөө энэ чихрийг задлаад дотор нь ингээд хийгээд толгойн нэг дотроос нэг гарч ирдэг. Ер нь л нэлээд классик, нэлээд дээр үеих гэж санаж байна. Уутан ч гэсэн харж байгаа. Зя. Энэ бол хоёулаа ингээд таарч уу яач хоёулаа нэг юм алтаар хүрэлтсэн шиг ерөнхийдөө нэг тийм gold bronzer gold төгтэй. За ихний бол маань айгуу surprising юм үнэн заалж байгаа юм гарч ирж шүү. Сайн ч мэдээж маань сурчлагын онцгой. За дараах. Дахиад нэг pin size Heroes нэг байна. За энийг бас харахгүйгээр чагаад цаас найдлаа юм болоо. Das kann ja ganz klein sein. За энийг бол мэдх юм байна. Энэ бол Thanos байна. Гэтэ бас танихад жоохон хэцүү шүү. Царай нь жоохон юм ширүүмш. Яг нь ирүүнийх нь өвчлээс нь байна.
Тэгээ танаас яг энд гейм дээр өмсдөг энэ дуулах нь байна. Нэг юм танаас юм жижигхэн юу байна. Зя. За ингээд хоёр жижигхэн. За энэ бол энэ тоо дараа биш. За ийм их хоёр дүртэй. За ингээд пейзэнийг жижигхэн гаргаж ирчихтэй. За энэ чинь нэлээд том багш. Энэ угаасаа бараг сүүлийн Wow. Holy Mother Hubbard. Энийг бол задлж та бүхэнд танартаа нэлээд нарийнаар харуулъя. За энэ яа за. Зүр wow. Энэ бол зүгээр wow гэж хэлж чадлаа. Хэрвээ wow гэж хэлэхгүй байх чаленж байсан би энэ үнээр шууд монхаар байлаа. За энэ pop ямар төрлөө гэхээр movie moments гэдэг төрөл юм байна. Pop нөр дотроо аюулгүй төрлөө pop key change юм уу нөгөө pop mount юм уу ямар нэг юм уусан нөгөө Deadpool гарч ирсэн санаж байгаа бол тэгээд энэ pop movie moments гэдэг яг нэг киноны талаар ойныг угаасаа хойдлынх нь хэсэг талаар харж байгаа бол яг нөгөө нэг уралдааны стадион дээр яг зам дээр байгаа нэг хойдлын background нь бол харагдаж байна. За нэг за энэ хэвцээ тавьчих. За энэ бол яг хоёр талаасаа бүр юм гэж тэ. Вау. Зүгээр вау. Энэ бол зүгээр коллектив цуглуулах дуртай хүмүүст бол зүгээр үнэхээр хайртай. За ийм хэсэг бол угаасаа гардаг. Яг ингээд тамхи цууцсан ингээд нөгөө шоронгоос нэг гарч ирсэн байлаа. Шоронгийнхоо хувцастай өснөө гарцсан. Энэ зүйдлийнхаа нүдэн дээр сорвтой байдаг. За тэгээ өөрийнхөө хэсэг ингээд энэ л ер нь бараг тусалтын байдал нэдэг гэж санаж байна. Тэгээ яг нөгөө нэг замын хашилттай байна. Тэгээ доор нь ингээд сайн харах юм бол ингээд нөгөө эвдсэн машиных нь сэвгүүд нь ингээд доор нь унтсан. За тэгээ энэ нөгөө Iron Man-ы цүнхэн дотор нь бидлээ явж идэг суйтны санаж байна. Энэ минийхаар марк гэдэг лээ. За энэ маркийг мэдж байгаа хүмүүс энийг бол гэхдээ энэ маркийг бол цээжээрээ хийж чадах хүн бол хэр багийн хүн бол бараг байхгүй. Айгуу ховор байх гэж санаж байна. Эний маркийг цээжээр мэдж байгаа бол яг одоо коммент зүтгүүлтэйгээр би таны коммент шууд зүрх таарна. За нэг яг энэ киноны Iron Man 2 киноны яг хийсэн. Iron Man 2 маань 2010 онд гарлаа гэж санаж байгаа. Үгүй л үү? Я бороо санаж магадгүй. Iron Man 2 дээр гардаг яг энэ киноны бас нэлээ. Угаасаа хамгийн гол вилен буюу хамгийн гол дайсан маань энэ. Тэгвэл зөрүүлээд манай мэдээж киноны гол дүр маань энэ. Энэ хоёрын яг нэг юм дуэл маягаар дүүдүүд цаараа зогссон. Тим хэсгийг энэ pop дээр мань бол харуулсан байна. Зя. За нэг юм pop маань бол ерөөхдөө нэг иймэрхүү pop байна. За ингээ хайрцаг маань хайрцаг маань хоосон. Өнөөдрийн самрыг бол бид нарт ийм хоёр юм жижиг чиби танаас тэгээд энийг мэддэхгүй дүр байна. За тэгээд ийм хаалттай Pizza Candy. Энэ гэхдээ pop-ын албан ёсны продукт. Ийм пиззийн чихэр гараж ирдэг. Тэгээд дотроо нэг юм чихэртэйгээ. Энэ чихрийн бол таар ийм бодлоор айгүй болон импорт оруулж ирдэг good price ч юм уу дилүүрүүдээс авч болохох гэж бодож байна. Тэгээд ингээд цэнэглээд бид чинь за тэгээд мэдээж хамгийн гайхалтай ийм pop байна. За энэ бол ер нь миний хамгийн favorite, хамгийн дуртай pop болохоо гэж бодож байна. За тэгээд мэдээж та бүхэн маань мартаагүй бол channel-аа subscribe хийгээд энэ бичлэгэн дээр лайк даахыг хүсье. Тэгээд мэдээж notification асааж болно. Доор ямар нэгэн байдлаар comment үлдээж болно. За тэгэхээр өнөөдрийн giveaway бол мэдээж би энэ үзэсгэлэнтэй pop-ыг авч үлдэнэ. Тэгээд та нарт энэ жижиг тайнасыг
Тэгээд энэ жижигхэн дүрийг энэ page candidate-тэй хамт энэ гурыг giveaway хийхээр байна. Тэгээд энэ гурынханд бол та нар мэдээж дахиад хэлэхэд энэ гурыг хэрэг авмаар байвал subscribe хийсэн байх ёстой. Энэ бичгэн дээр лайк дарсан байх ёстой. За тэгээд миний асуултанд гол нь хариулсан байх ёстой. За энэ удаагийн асуултаар би айгүй энгийн асуулт асууч юм гэж бодож байна. Ямар асуулт асуух вэ гэхээр шүү дээ. Marvel Cinematic Universe буюу Marvel Studios гаргасан кинонууд дундаас яг 7-д гарсан кино ямар кино? Энэ кино мэдчихэж байгаа та коммент сүлдээгээд би тэгээд рандом байдлаар шалгаруулад тэгээд та бүхэн маань энэ хоёр жижигхэн фигурыг page carry-тэй хамт авах нэ. Энэ бол сайхан assorted fruit гэдэг сайхан жимстэй чихэр ах шиг байна. За ингээд энэ удаагийн бичлэг маань дуслаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баяртай.